Bueno. Сама но совд эрдэнтэй яарэ? А би юу? За танд өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж гэнэ үү та? За баярлалаа. За бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. А за. За тэгэхээр өчтөр өрөө тантай холбогдох гэж чадсангүй юу юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэх үүргээ. Баярлалаа. За тэгэхээр манай радиогоор дамжуулаад ажлын хамт олноос нь танд мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. Оо за. За тэгээд хамт олноос нь илгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Орчлон хорвоод шинэ хүн болом мэдээлж олон хүнийг баярлуулсан энэхүү өдрийн мэндийг чамдаа өргөж байна. Чимийн аз жаргал инээд баяслаар өргөлж дүүрнэ гэвээрээ. Урагшлах амьдрал чинь урам зориг, итгэл сэтгэлээр дүүрэн байгээ. Амьдралдаа хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Үнэхээр ухаалаг, дайчин, мундаг бүсгүй шүү. Чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн өргөж байна гэд. Бүх оддын дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байгаамаа. За тэгээ дараагийн дууг нь танаас өөрөөс нь асуугаад хамгийн дуртай нэг дууг нь заавал явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд ойлаа хамт олонхын нь танд зориулсан дууг сонсоод иргэд толбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. Өнөөдөр бидний баярын өдөр. Үнэнч нөхриймэ мэндэлсэн өдөр. Өнөр жахалтай өргөө гэрчээ Уин олон нөхчин цуглаарудаа Дүрлэж исэн андуудчээ Удан жарахын дээрэй хүсээ Ухтах ирээдвэг зөвнөн ярилцаа Байри шири Цамрдаг болоод Бит сууга Төрсөн өдри Хатуу минди Туцайгүй чамда хүрэгие Амичис заясын нэрээ Абдо дондо дуудул чаваарэ Азгур амдэрдин хэнтэга Алтын нарны бэлт жаргаарэ Өнөөдөр миний баярын өдөр Үнэнч төхтнэ энэ цогдорлоо Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэлтүүлж яваарай. Болгоно гэсэн гэгээн сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай. Хүсэл мөрөөдлөөрөө жигөөрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлэн хан хорвоог үргэлж инээдэрэ чимж яваарай. Сувд эрдэнтэй хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж байна гэд ажлын хамт олноос нь илгээс мэдчилгээ гэд өнгө цаг хүргэлээ. Эргээд сувд эрдэнтэйгээ олбогдъё байна оо. Аа байна. За хамт олонхын илгээс мэдчилгээ таалагдсан болов уу?
Таарамца. За, энэ оронд та сонсохдоо бодож амжсан уу? Цэлмүүний хүлээлтийг сонсч. За, доочин цэлмүүний дуулсан хүлээлт. За, ойлоо дуугаа сонсоод эргээд холбогдъё. Утсаа битгий даслаарай. За. За байна уу? Аа. За, мэдчилгээгээ хүлэн аван сонсож чадсан уу та? Аа, чадлаа, баярлаа. За, яг одоо нөхөн мөчөөд ажлын хамт олондоо хандаж эхэлэх үг байгаа болоо. Та нартаа маш их баярлалаа, хайртай шүүл. За, тэгэлгүй явах ба. Таны амьдралд энергийн хамгийн сайн цагам өхнийг үсэ. Амьдрал над жаргалаар дүүрэн ажил нь үргэлж өөс бүтээлээр дүүрэн байгаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ бидэнтэй холбогдсонд баярлалаа, баяртай. За, баярлалаа. За.